баярлала. За цагийн үр төлвөр энэ 7 оногт авт цамийн төгжрлгийг бууруулах гарц шийдлийг эрэлхийлж одоо цоврын сургажлаг бэлтгэж байна. За Улаанбаатар хотын замын хөдөлгөөний ачааллыг бууруулахад эдийн засгийн аргаар боיו бүсчилсэн татвар тогтоох байдлаар шийдэх хөльбрийг нийтлээс хүссэн. Гисэн чиргэд энэ шийдрийг хүлээж аваагүй. За уг нь ийм зохицууллт үр дүндтэй гэдэг нь босд ус хотуудад батлагдсан байдаг. Бүсчилсэн татвар тогтоох зохицуултыг хамгийн гол нь олон жилийн судалгааны үндсэн дээр урдч нөхцөлийг бүрдүүсний дараа хэрэгжүүлэх ёстой Улаанбаатар хотын замын хөдөлгөөнд 420 мянган авто машин оролцож байна. Үүн дээр сар бүр дунджаар 5000-аас 8000 машин шинээр нэмэгдэж байна. Машины тоо өсөлтийн ямар нэг байдлаар хязгаарлахгүй бол удахгүй нийслэлчүүд авто зам дээре тэг зөксөлт хийнэ гэдгийг мэрэгжилтнүүд хэлж байна. Гэхдээ бүсчилсэн татврын зохицуултыг нийслэлчүүд хүлээн авахгүй гэдэг санал асуулгаар илэрхийлсэн. Гэ одоо ин чит дотор нэмээ бүсчилт тогтооныч одоо тийм баггүй л гэдэг. Төвштэй шийдвэр гаргасан шийдвэр үйл ажиллагаа нь болохгүй байгаас болж тэрээр арт төмдөд тохож тэгэл бас аа нөгөө нэг канаас юм авах гэхдээ бас аа нөгөө үйл ажиллагаа нь гэж давтах дээдний юм л одоо манайх xmlns балимаа юм л даа Бүгэн дэлхийн олон хотод ийм зохицуулт хийдэг. Гэтэл Улаанбаатарын иргэд яагаад энэ бодлогыг зөвшөөрөхгүй байна вэ гэдгийг олон талаас нь судалж үзэх хэрэгтэй. Лондон хотод яг ийм аргаар замын хөдөлгөөнийхөө ачааллыг 40% бууруулж чадсан байдаг. Энэ нь зөвхөн төгжрдлийг бууруулсаас гадна хүн амын ирүүлментийн үзүүлтийг дээшлүүлж, агаарын бохирдлыг бууруулах гэд өн олон талар ачаалбагдлтад шийдвэр болсон байдаг. Гэхдээ энэ бодлогыг маш олон жилийн судалгаатаар урт төч нөхцөлийг бүрдүүлсэний үндсэн дээр хэрэгжүүлсэн жишээ нь хотын метроны чиглэгийг өргөтгөж нийтийн тээврийн үйлчилгээний чанарыг сайжруулсан мөн унддаг дугуй скутерын зам гарт зоксоол зэргийг нэмэгдүүлсэн байна өөрөөр хэлбэл эргэд ховийн машинаас татгалцлаа гэхэд өөрөөр тээврийн асуудлаа шийдэх болцоог нь эхлээд нээж өгсөн байна метро явдаг болж эхлэх юм бол энэ татврын асуудлыг бол ярьж болно автобусны үйлчилгээ чанарын асуудлыг сайжраагуу одоо замын цагдаагаас болов скутер унддаг дугуй автомашины замаар явахыг хориглсан байна Гэтэл болов уу эн яваалаа. Тэгэд ямар нэгэн байдлаар замын аюулгүй байдал зөрчигдөөд энэ хүмүүс ослоо аваад орох юм бол одоо угаасаа хоригдсан замаар явсан гэдгээр тэр хүмүүсийн буруу болж байгаа. Өөрөөлх юм бол машиныг хориглох бодлогын хориглоод тэрнтэй эсрэг одоо дүүц хэмжээний твэр хэрэгслийг бол дэмжих бодлого сайн явагдахгүй байгаа. Төгжрэлт дуртай жолооч гэж байхгүй. Голны н ассоциадлыг шийдвэрлэх зүв арга замыг л олох хэрэгтэй. Нийслэлчүүд 7 хоногт нэг удаа автомашинтагаа замын хөдөлгөөнд оролцохгүй байх шийдвэрийг хэрэгжүүлээд хэвшицсэн. Таашидч төгж хэрхэн бууруулах чиглэлд өөр арга хэмжээ авах нь зайлшгүй гэдгийг иргэд ойлгож байгаа. Гол нь иргэдийн ахуй амжиргаа болон өдр тутмын амьдралд нь муугар нөлөөлөхгүйгээр асуудлыг шийдвэрлэх нь чухал байгаамаа.